Munchnaran Emdras. Ich beigel dich hin, Urkuchet wird. Munchnaran Emdrachin, auch herrlich als heu. Radio Fem Zondalar Nitau. Munchnaran Emdras, Trimbus Bergotring, Hamtersen if Trulicht, Ancharla Handolno. Ирхэм сансагчдаа сайн байцгаана уу? Radio FM 107.5 Мөнх ногоон амьдрал төрийн бус байгууллагын хамтран тавхандаа хүргэж байгаа Мөнх ногоон амьдрал радио нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн маань нэвтрүүлгийг уламжилсоороо тус төрийн бус байгууллагын тэргүүн докторант Алтан Засралт маань хөтөлж явуулах гэж байна. За бид өмнөх нэгэн дугаараараа мод дургамлыг тарих арчлах одоо онцлогийн талаар ярилцж байсан. За энэ сэдвээ нилээд одоо нарийс гаад энэ модыг тарих, арчлах технологийн талаар тавхандаа ярьж өгье. Хэр одоо бол одоо яг мод тарих эд үе байна уугүй юу, тийм ээ? Тэр нь хэр хугацаанд үргэлжилдэг? Төрөн бас хүмүүс ерөөсөө мод тарихад хэтэрхий их Монгол бага цаг хугацаа байх юм аа гэж шалтгаддаг тухай ярьжсэн шүү дээ. Тий. Тэгэхээр мод ургамал гэдэг бол одоо байгалийн бүтээгдэхүүн, тийм ээ? А манайх шиг одоо жилийн дөрвөн өдрөлтэй одоо уур амьсгал, тийм орон нутгт бол мод ургамлын одоо өсөж үрж тэр цаг хугацаанд бас харьцангуй богино л доо. Өөрөөр хэлвэл хавар одоо мод ургамлууд өвс ногоос хэргээд тэгээд намар хүртэл хугацаанд үр жимсээ өгөөд тэгээд өвс ногоо нь бол хатаад мод ургамлууд бол навчааг өгөөд тайван байдалд ордог ийм л одоо байгалийн цогцоллого байгаа. Тэгэхээр зэрэг манай орны нөхцөлд мод ургамлыг одоо тарьж уруулах гэдэг зүйл бол бас энэ улирлынхаа нөхцөл онцлогтойгоо холбогдоод бид нар бол хаврын тарилт намрын тарилт гэж хоёр ангилж хуваадаг л да. Тэгэхээр одоо бол яг модны навч шаралж эхэлж байна. Модны навч шарлаад навчааг өвснээ дараа бол энэ мод ургамал бол тайван байдалд орж байгаа. Өөрөөр хэлвэл амтнаар бол тарух шиг ичиж байгаа гэсэн. Ямар нэг бодисын солилцоо явуулах одоо эрчим нь багасаад тайван байдалд орно л гэсэн. Тэм учраас энэ тайван байдалд орсон үед нь модыг шилжүүлэн суулгах одоо хот суурин газарт цэцэрлэх түрээлэнд айл албан байгууллагууд хашаандаач гэдэг юм ингээд тарих юм онцлогтой. Тэгэхээр яг хүмүүс бас асуудаг л да. Хавар намрын аль үлрэлд нь мод тариул илүү үр дүнтэй вэ гэж. Ерөнхийдөө бол намар тарьсан мод бол амьдрах чадвар нь илүү сайн байдаг. Тэрийн одоо туршлагаас харахад яагаад намар тарьсан мод одоо ургах чадвар нь илүү сайн байдаг юм бэ гэвэл байгаль орчны өөрийнх нь ялангуяа дөрвөн улиралтай энэ уур амьсгал цаг ууртай энэ газар орон нутгт хөрс үйлдэл бол хөлдөж байгаа. Тэгээд хавар бол хөрс гис чиглэх үе. За энэ үе бол тухайн одоо ургамалт бол маш ачаал бүгдэлтэй гэсэн. Бид нэр одоо ингээд модыг хагас одоо унтаа байдал одоо шилжүүлээ суулгасны дараа энэ хөрсөндөө хөлдөөд тэгээ хавар тэр газар гисэх тэр процесс. Одоо бид нэр монголчуудын ярьдгаар ханш нээн гэж ярьдаг штэ. Ханш нээн гэдэг бол үндсэндээ хөрсөндөх амьдрал одоо сэргэж байгаа хэлж байгаа. Бидрийн одоо амьдарч байгаа энэ бариг дээр бол хамгийн их идэвхтэй хамгийн олон тооны амьдрал бол хөрсөнд дор байдаг. Төрөл маш олон төрлийн шавж хорхоо одоо нэг ист амьдд хөрсөнд байдаг. Тэр үед хөрсний амьдд газар нь хэсэг идэвхтэй амьдраад эхлэхийг бид нар ханш нээлэ гэж ярьдаг. А тэр ханш нээж байгаа тэр процессыг хүн одоо мод ургамал дээр бий болгоход хэцүү. Өөрөөр хэлвэл хэдийгээр бид нарыг харахад энэ мод ургамал нэг байсан байрандаа нэг одоо тарьсан нүхэндээ байж байдаг боловч а тэр хөрсөндөх тэр үйл явцыг бид нар хэмлэр хийх боломжгүй. Намар тарьсан тэр мод хавар хөрстөөгөө хамт гисэ тэр байгалийн тэр процесс нэгдэж явж байгаа те тэр орчинтойгоо гэсэн. А гэтэл хавар тарьж байгаа модыг бид нэг газраас дүнгиж одоо амьдрал нь итгэвч байх үед нь суу татж аваад тэгээ нөгөө газар очихоор тэр хөрсөндөө тасах байдал нь бол бас миний стресст орж нэлээ хүндрэлтэй. Тэгээд одоо бас амьдрах чадвараа алдаж зарим тохиолдолд бол шилжүүлсэн мод нэг жилдээ одоо бараг авчнахаа хөөхгүй байж байгаа. Тэгээд дараа жилээс нь одоо сэргэх жишээ тийм үзэгдлүүд байгаа. Тэгэхээр энэ бол байгалийн өөрийнх нь юм одоо хүн оролж чадхааргүй энэ үйл явц байхгүй газар гисэн одоо тэр ханш нээгдэн гэдэг тэр процесс. Тийм учраас одоо бид нар бол энэ модтын навчас шарлаад унхаар зэрэг мод тарих энэ үйлрэл байж байгаа. Хэр удаа үргэлжлэх вэ? Одоо бол жил бүр байгаль цагуурын нөхцөл өөр байна л да. Жишээлбэл зарим жил хэрцэрүүн болдог. Өөрөөр хэлбэл газар хүлдтэл мод тарих процесс
явна л гэсэн үг. Тэгэхээр одоо би шийдлээ л дээ. Одоо яг одоо намар цаг яг нэг хэдэн мад сайхан хашаанда тарья гэдэг. Тэгэхээр би ямар одоо өөрийнхөө тэр байршлынхаа юм уу, хөрснийхөө онцлогийг энэ тэр бодож ийж би модоо сонгох уу? Мод сонголтын дээр би яаж зөв шийдэл төр хурж болох уу? Тэгэхээр зэрэг хүн өөрийнхөө амьдрах орчныг айтаахан болгох зорилгоор энэ хэмэл цэцэрлэх төрөлөө юм уу, хашаанда одоо төгөл байгуулах ч юм уу, жимсний палантац хийх юм уу, ийм зүйлүүд байж байгаа. А тэрнээс байгаль дээр бол тэртээ тэргүй тэр мод ургамлыг өөрөө хаан ургах боломжтой тэр газар орчиндоо очиж ургадаг. Тий. Энэ байгаль цагуурийн нөхцөл байдал, хөрсний чиг тийм ээ. Тэгээ нарны одоо хүчин зүйл энэ зүйлүүдийг хараад. Жишээлбэл манай Монгол орны ой гэж байна тий. Ой мод. Ой мод Монгол оронд яагаад уулын ингэрт ургахгүй? Нарны талд яагаад ургахгүй? Дандаа оройноос хоошо сүүдэр талд ургаж байна. А энэ тэгэхэр чинь манай нарны хүч маш ихтэй. Хорц байдаг учраас хатаж гандаа тэнд ургаж соёолохгүй биш, үр бол тэнд салхиар ч юм уу хийсэд амьтны хөлөөр очиж л. Гэхдээ тэрийг тэр ургах боломж нь бол нар бүтүүлэхгүй байна. А тэгэхээр бид нар бол нэгэнт орчиндөө одоо тийм ногоон орчин бий болгох гэж байгаа учраас нар луу харсан байна уу, тал байна уу, хаан ч гэсэн одоо өөрийнхөө сонгосон гэр орныхоо одоо хашаан дотор л мод тарих асуудал яригдж шүү дээ. А тэгэхээр энэтэй зохицуулж бид нар мод ургамлыг тарих ямар сонголт хийхээ шийдэх ёстой. Өөрөөр хэлбэл мод ургамал одоо цэцэрлэгт тийм бичил орчин бий болгоно гэдэг асуудал нь өөрөө маш нарийн бас бодож төлөвлөх ёстой. Хамгийн түрүүнд эхлээд танай хашаан дотор ирээдүйдээ дахиад байшин барилга барих юм уу, гараж барих юм уу, хаагуур нь явган хүний зам байх юм, хаан машины одоо цогсоол байх юм, хаан хүүхдийн тоглох талбай байх юм, хаан та бүхэн хашаан дотор пара хийх юм тийм ээ. Тэр газар эднэр ерөнхийдөө хүн бол төлөвлөх ёстой. Байшин барьж байгаагаас илүү тутахгүй төлөвлөх ёстой. Та бүхэн ингээд ямар нэгэн орон сууцны хороол мороолыг барихаар төлөвлөсөн тэр архитектурын зургнуудыг харахад бол маш гоё одоо моднуудыг байрлуул тавьсан их гоё тийм орчин байдаг шүү дээ. Гэтэл харамсалтай нь одоо манай чинээр ашиглалтанд орж байгаа байр орон сууцнууд бол үнэхэрийн тэр талаараа таарахан байна те. А шинхэн цемент байна. А ер нь бол энэ ялангуяа одоо бол дэлхийн нийтээрээ мод ургамлыг тарьж нүүрс хүчлийн хийг шингээгч гол зүйл бол энэ мод ургамал юм. А тэрийг дэлхийн нийтээрээ хүн болгон зайлшгүй тарих шаардлага. Урган гарч ирж байгаа нөхцөлт бол айл болгон зайлшгүй мод тарих шаардлага. Өөрсдийнхөө гаргаж байгаа агаарыг бохирдуулж байгаа. Бүхэл олон төрлөөр бохирдуулж байна. Төрөл бүрийн зүйл шатааж байна, тэ? Хөргөгч ажилуулж байна, та бий засж байна. Энэ болгоноос чинь CO2 болоод усад озоны давхаргыг одоо цоорхот нөлөөлөх юм бодисыг бий болгож байгаа учраас та эргүүлээд тэрнийхээ оронд гаргах хүчил төрөгчийг үйлдвэрлэх ажлыг зайлшгүй хийх ёстой гэж. За тэгэхээр мод ургамлаа одоо яаж сонгож, яаж тарих вэ гэдэг дээр эхлээд ерөнхийдөө аль хэсэгт ямар хэлбэрээр ном байгуулж байх юм бэ гэдэг ийм нэг зураг төсөө гарах нь байна шүү дээ, тийм ээ. Ландшафт гэж бид нар бол ярьдаг л да. Ландшафт. Тэрийг одоо өөрөө сайхан гэр бүлтэйгээ ч мөрөн хүүхдүүдтэйгээ яриад төлөвлөнд эхлээд мөрөөдөх ёстой. Хаан одоо ямар гоё алюминий мод байх юм бэ? Чацаргын мод байх юм уу? Одоо хүрээнүүд байх юм уу гэх мэт. Тэгэхээр төлөвлөхөд хэд хэдэн анхаарах зүйл байна. Тухайлбал таны байшингийн цонхны хажууд маш өндөр ургадаг мод хэрвээ тарчих юм бол хэдэн жилийн дараа танай гэр дотор ямар нэг нарны гэрэл юм уу агааржуулт хийхэд тэрийг халахдаг. Тэгээд сүулдэ тэр модыг одоо шилжүүлэх юм уу, эсвэл авч хаяхаас өөр арга. А тэгэхээр эхлээд мод тарьж байгаа процесс бол буян амьд эмэнд тэг бий болгож байгаа байгаль дээр амьд ертөнцийг бий болгож. А дараа нь та авч хаяна гэж авах юм бол тэр бол нүгэл болно гэсэн үг байна. Тэгэхээр нүгэл хийхгүй бол төлөвлөх ёстой л гэж би хэлэх гэдэг. Тий. Өөрөөр хэлбэл өндөр модыг бол цонхны ойролцоо ч юм уу одоо тарих хэрэггүй гэсэн юм зүйл. За голдуу манай Монгол орон бол маш их тийм салхитай газар орон утга байхгүй юу. Тийм учраас хамгийн түрүүнд эхлээд том моднуудаар хашааныхаа одоо хажуугаар салхины хамгаалалт болгож том моднуудыг хоорондох зайг нь одоо тааруулж тухайлбал хамгийн багадаа 3 метрийн зайтай том модыг тарих ёстой. Гэтэ ирээдүйд гоё харагдахын тулд нэгэнт том болоод ирсэн нь шилжүүлж засч янзалж болохгүй тийм ээ. Энэ бол байшин барилга биш. Хэрвээ та хашаага мурын хазгаа өрвөл буцааж нурааж агаар хөшилж
болж байна. Нэгэнт модыг тарьсан хойно бол их мурын хазгаа тарих юм бол дараа нь засах харахгүй болох учраас та модныхоо одоо байрлалыг сонгохдоо бүр баг шугам тавьж ээж. Долоо хэмжээс нэг өгч. Тий, шугам тавьж ээж их гоё тарьсан ихт шулуун нэг шигнээ тарьсан мод бол дараа нь маш сайхан харагддаг юм зүйл. За тэгэхээр салхины хамгаалт болоод ялангуяа салхитай тэгээ тоос шороо ихтэй дээр нь утаа дуртаг ихтэй энэ нөхцөлд бол танай хашааг хамгаалах зүйл бол өндөр том номаас ихтэй мод ургамлаа. Тийм учраас хашаагаа тойруулаад эхлээд бол том моднуудыг тарих хэрэгтэй. Эрклам таныг онлоо. Шинэлгэн 115.5 радио сонсогч та бүхэн нэвтрүүлгээ үргэлжлүүлэн хүлээвэн сонсноо. За том өндөр ургадаг одоо моднуудын ач холбогдол юу вэ гэхээр үндэсний хөгжил тухайлбал их сайтай л да. Тухайлбал улиас мод, хайлаас мод. Энийг бол хамгаалтын бүсэд бол зайлшгүй тарих ёстой. Ер нь дэлхийн нийтээр нэгдсэн үндэсний байгууллагын дэргэд тухайлбал нүүбийн дэргэд ганцхан модны дэлхийн комисс байдаг. Улиас модны комисс гэж. Тэгэхээр тэр комиссоос юу гэж олон нийтэд ханддаг вэхэр улиас мод бол ямар ч цаг уурын бүс бүслүүрт ургах чадвартай юм арчилгаа бах хэрэг шаарддаг юм мод. Дэлхий даяар ургаж идэг энэ модлоо. Тэгэхээр энэ модыг бол аль болох бүх одоо газар орон нутагт манайх шиг уур амьсгалч хэрүүн салхи шороо ихтэй засан шуургатай ийм газар орон нутгийн бити хэл Европ одоо Америк гэсэн ийм улсууд далайн уур амьсгалтай ийм орнууд ч гэсэн заавал хот тосгон барихтаа гадуур нь салхины хамгаалтын одоо бүс болгож энэ моднуудыг хид хідэн игнэгээр тарьдаг. Ногоон талбайгаа хагалжгаа тойруулж энэ модыг салхины хамгаалтанд тарьдаг. Тий, тариан талбай том том тариан талбайнууд одоо манай монголчууд бол бүгдээрээ л гадагшаа явсан. Европ руу явсан ч тэр Азийн орнуудаар ч гэсэн тариан талбайг харах юм бол тойруулаад дөрвөлжлөөд ингээд мод тарьсан байдаг. А гэтэл чин өнөөдөр бол манай тариан талбай ийм салхитай газар орнуудад л зүгээр л хаглаал нэг зундаа намартаа тариагаа хорааж аваад тэгээ орхичгаа. Тэгэхээр тэнд байж байгаа сулалцсан хөрс бол хийсэд алга болж байгаа гэсэн. Гих жишээтэй хашаанд ч ялгаагүй. Энэ том моднуудыг тарьснаар тэднэр газрын хөрсний усыг дээш нь татаж суглуулж ирдэг. А энэ моднуудыг тарьсны дараа тэдний одоо нүмерт нь бусад одоо нарийн амьд моднууд жимснийхээ одоо ботнуудыг тарихад бол ургац нь бол хамаагүй илүү чиглэг орчин бүрдэж яадаг ийм зүйл. Хашаандаа битүү мод тарьсан аль хашаанд орохт л хашааны доторх тэр орчны агаар бол өөр болж яадаг. А тэр үтгэл их хэмжээний мод тарьсан газар руу бороо хур орж яадаг жишээтэй. Бидний ажиглаж байгаагаар бол замын үуд ирээнгээд хоорондоо нэг 6-7 км-ийн зайтай хоёр суурин газар байх. Ирээн хот бол тэр чигээрээ одоо ногоон хот болсон. Мод тариад. А тэгэхэд ерөнхийдөө бага хэмжээний бороо орлоо гэхэд ирээн л мод руу орчих чинь. Энэ бол тий, энэ бол байгаль өөр. Ерөнхийдөө бид нар анзаарж байгаа бол манай Улаанбаатар хотод хотны дээгүүр өнгөрж байгаа үүл бол хөвчлэн богд уулын ороо дээр цуглж хуримтлагдж байгаа. Бороо ороход хинх усыг бол богд уулын хитэн мод татчих чинь. Ийм зүйлүүд байна. Тийм учраас мод ургамал хашаандаа тарина гэдэг бол нэгдүгээрт амьсгалах эрүүл агаар бүрдүүлнэ. Хоёрдугаар тэр тоос дортог. Энэ зүйлээс хамгаална. Гуравдугаар хач холбогдол нь бусад одоо мод ургамлыг тарих жимсний моднууд ихэд бас нэлээд арийн арчилгаатай хөрстэй ийм зүйлүүд. Тухайлбал том мод тарьсны дараа бол ургамлан хашаа гэж байдаг. Одоо яг нариндаа бол монголчууд бид нэр үндсэндээ яг бидний цаг хугацаанд бол юунаас ач юм өнөөдөр цэцэрлэгт хүрээлэн хотод байгуулж байгаа бол тэнд хүн зугаалах, хүүхдүүд очиж тоглох, хөшчүүл очиж тэр агаарын амьсгал суух ёстой. Энэ зүйлүүд бүгд төмөр хашаа дотор байгаа. А хэрвээ одоо Европын орнуудын айлуудын одоо хувийн сууцнуудын хорооллуудын дунд ийм авар том одоо төмөр хашаа байхгүй байх. Бараг тэр мотороо гоё хөнгө хашаалчдээ. Тий. Одоо энэ ургамлан хашаануудыг, амьд хашаануудыг хийдэг. Тэр тал руугаа бид нэр одоо шилжих ёстой. Хотын төвч тэр чигээрээ төмөр, эсвэл хувийн орон сууцнууд нь эсвэл одоо ихэнхэн саарал блок хашаа, эсвэл банзаа хашаа байждаг. Одоо энэ зүйлүүд бол төр одоо барилга ашиглалтанд орох үе одоо сэтгэхгүй байхгүй. А тэр хашааг байжгаад наагуур нь тэр ургамлан хашааг чуудуунд одоо бутлаг ургамлуудыг одоо сөөлжилж гэх юм уу зигзаглж тарих байдлаар 1 метрт 8-10 ширхгийг тариад дараа нь тэрийг хайчилж хэлбэржүүлээд дөрүүлжин юм уу эсвэл одоо бөөрөн хий ч юм уу ийм ургамлан хайснуудыг айл болгон хийх ёстой. А энэ
хашаанууд бол яг үнэндээ бол энэ мундаг төмөр юм уу банзан болоо хашаануудаас илүү таны одоо цаашдаа найдвартай хамгаална. Тухайлбал нохоо хөшөө гэдэг одоо зэрлэг сар 8 бут өргөстэй бутаар харагнаар хийлээ гэж утхад тэр лүү баг ялаач орч чадахгүй ийм хэмжээний хамгаалт болж байгаа байхгүй юу? Маш шигүү урга шүү дээ. Тэгэхээр модыг хайчлах тусам дээд талаас нь хайчлах тусам хажуудлын өсөлт нэмэг тижэл тийшээ явах учраас олон салаа мөчрүүд гардаг учраас энэ бол бив битүү урамлаа хашаа. Гайх одоогийн нөхцөлт бол бид нэр одоо 30 санчийн өргөнтэй шууд ухаад хоёр игнээ тарьж байгаа байхгүй юу? Тэр нь юу гэхээр бас эдийн засгийн холбоотой. А тэгэхээр жоохон гайгүй одоо хөгжиж байгаа хөгжсөн орнуудад бол яа тэнхээр тэр юу бүр 6-8 игнээгээр одоо тарьж байгаа. Тэгэхээр яг нарийндаа бол бид нар шиг их газар нутгтай улсууд бол үндсэндээ газар мундсан шүү дээ. Тэрийг ахиухан тарих хэрэгтэй юм. Тгээ сайхан хайчлах хэрэгтэй. За тэгэхээр хашаага төгчүүлэхин тулд нэгдүгээр салхины хамгаалтын өндөр тэр одоо улаа сайлаас тэгээд монс өөрөл 7 гээд одоо энэ навчит модлог моднууд гэсэн үг. А нөгөө талаас мөнх ногоон байдаг одоо гацуур, нарс гэх мэт мөнхийн ногоон моднууд. За тэгээд одоо шинсгээд хар мод. За хар мод бол манай Монгол орны нийт тоон 70% одоо шинс буюу хар мод эзэлж байгаа. Тэгэхээр манай орны нөхцөлд бол шинс мод бол их сайхан нутагшиж урагна гэсэн юм зүйлүүд. За тэгээд мэдээж хэрэг урамлаа хашаага хийчихлээ. Урамлаа хашааны өндөр жишээлбэл 1 метр 50-тай болоод ирэхин цагт өндөр тарьсан моднуудаа хүний өндрөөс доошх мөчрүүдийн жил болгон тайрч авах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хүн хажуугаар нь хот нүд рүү хатгахчих гээд байхаар а тэр өндрийн модны гоцгор нүцгэн ишвэ штэ. Тэрийн доо талын мөчр хүртэл нөгөө урамлаа хашаач нь үргэлжлэн гараад ирэхэд зэрэг хоёр том модны мөчрүүд тавчнууд бие биентэйгээ нийлээд доороос нь урамлаа хашааны дөрүүлжин хайс чинь босоод ирэхэд зэрэг танайд бол гаднаас ямар нэгэн шороо, тоос, тортог орох юм боломжгүй ном ногоон хэрмэн дотор та амьдрах боломжтой болох. Тэр энийг ингэж эхнээс нь төлөвлөх гэсэн. А тэгээд хашаан доторх тэр бусад одоо чөлөөтэй байгаа талбайгаа бол маш одоо гой төлөвлөх гэсэн. Тухайлбал хоёлаа юу яа? Нэвтрүүлгээ завсралли яагаад гэвэл нэвтрүүлгээ маань цаг болчлоо. Аа за. Тийм тэгээ хоёлаа ингэ за би өнөөдөр юуг ойлгосон гэхээр яг өнөөдрийн энэ хичээлээс юуг ойлгосон гэхээр ер нь мод тарий гэж шийдсэн бол нэгдүгээрт энэ өөрийнхөө тэр одоо хашааны орчинг маш зөв төлөвлөө гэж тийм ээ. Хоёрдугаарт модыг бол зүгээр одоо дуртай газараа тарих. Тийм дуртай газараа хамаагүй тарьж амьдрал бэлгэлчээ дараа нь биш болчлоо гэд алж байх одоо ийм зүйл биш. Тийм учраас энд их маш их одоо ноцтой ухамсартай хадах хэрэгтэй гэдгийг ойлголоо. За тэгээд модыг бол эхлээд одоо хашаага тойруулж өндөр мод тарих хэрэгтэй юм байна. Яг гэвэл энэ нь элдв одоо салих торток муу муухай зүйл орхоос хамгаална. А хоёрдугаар дараачийн модны зориулт бол амьд сайхан хашаа болж болдгийн байна гэдэг ийм гоё санааг ойлгож авлаа. Нүдэнд бол их харагдаж байна. Тэр 3 метрийн зайтай хоорондоо тарьсан модын яг наад хэсэгт нь гоё сайхан одоо бургасан моднууд тийм ээ хашаа моднууд ингээд хүрээлээд ингээд гоё сайхан амьд хашаагаар хүрээсэн юм сайхан орчин бидний өнд бий болох юм байна. За цаашаа яахыг хоёлаа дараачихаар нэвтрүүлгээр ярий тийм ээ. За тийм тэгээд өнөөдөр бол бид мөнх ногоо амьдрал төрийн бас байгууллагын тэргүүн докторант Алтан Засралд багштайгаа за модыг одоо үржүүлэх тарих арчлах энэ технологийн хүрээнд ихнийхээ дугаарыг хөргөлээ. Энэ яриа цааш нөржлэн тэгэхээр та бүхэн маань радио шинжилгээний 107.5 мөнх ногоон амьдрал төрийн бас байгууллагын хамтран хүргэж байгаа энэ мөнх ногоон амьдрал радио хичээл нэвтрүүлэгтээ хамт байгаарай гэж ингэж урьж байна. За бүгдээрээ дараачихаа нэвтрүүлгээр уулзъя. Баяр тархин сонсогчдоо. Их дэлхийн минь мөнх ногоон байг. Мөнх ногоон амьдрал нэвтрүүлэгтээ та бүхэн хамт байлаа.